8-р 7-р оны гэргийн даалгаврын, семинарын гэргийн даалгаврын 2-р бодлого, номны 10-р бүлгийн 19-р бодлого. За, энэ бодлогын үйлбэрийг харах юм бол ингэж байгаа юм байна. Агуулах сав байна, нөөцлөр сав. За, ийшээгээ бензиний үйлч хийж байгаа юм байна. За, тэгээ бензиний үйлч хийхэд тээвэрлэгч машинд байх үед бензиний температур арай илүү өндөр температуртай буюу одоо гадаах температуртай ижилхэн температуртай байна гэж үзсэн. Тэгэхээр одоо автомашины тээвэрлэгч автомашин дотор байгаа гадаах температуртай ижилхэн температуртай буюу арай илүү өндөр температуртай байгаа бензин нөөцлөр сав руу орно. Нөөцлөр сав руу орох нь нөөцлөр сав маань газар дор орч байгаа учраас температур нь арай бага юм байна. Тэгэхээр тээвэрлэгчэнд байсан бензин нөөцлөр рүү орох хэрэгээ температур нь буурч байгаа юм байна. За, ингэнгүй температурын зөрүүнс болоод тээвэрлэгч машинаас гарсан бензиний излэхүүн яг тэр нөөцлөр савнд орчихсан байгаа бензиний излэхүүн хоёр өөр яг утгатай гарна гэж байна. Тэгэхээр зэрэг энэ зөрүүг нь тооцоолорой гэсэн байна. За, тэгээд бид нар лекцэн дээрээ гарсан байгаа тийм ээ. Алба биеийн температур өөрчлөгдөхлөөр дагаад түүний шугамн хэмжээ нь өөрчлөгдөж болно. Өөрөлдөл урт нь өргөн нь өндөр нь өөрчлөгдөж болно. Урт өргөн өндөр нь өөрчлөгдснөөс дагаад излэхүүн нь давхар өөрчлөгдөнө гэж байгаа. Тэгэхээр ямар ямар томьёо үүдсэн байдгүй гэдэгт бол эргэлээд санах юм бол за, шугамн хэмжээ нь L гэдэг үсгээр илэрхийлсэн юм бол энэ хэмжээ нь өөрчлөгдөнө гэвэл энэ шугамн хэмжээ нь ямар яг урттай байсан. За, тэгээд температур нь ямар хэмжээгээр өөрчлөгдсөн бэ гэдэг энэ хоёрын үр жүрийг нэг тогтмол тоогоор үржүүлсэндээ тэнцүү гэж байгаа. За, энд байгаа альфа болохоор шугамт хэлтийн коэффициент гэж байна тийм ээ. Шугамт хэлтийн коэффициент гэж нэрлэдэг. За, энэ шугамт хэлтийн коэффициент гэдгийг одоо ашиглаад излэхүүн хэлтийн томьёо гаргаж болно. Томьёо гаргалаа мөн адилхан талбайн хувьд яг хийсэн байгаа. За, тэгэхээр излэхүүний хувьд бол мөн үнжилхэн төстэй гарна. За, тэгээд ингэж байгаа. Излэхүүний өөрчлөлтийг дельта V гэвэл мөн адилхныг тогтмол тоог үржүүлдэг нь. За, тогтмол тоон дээр хэдүүлээ. Бета ус гэсэн үгч авъя. Тэгэхээр анх ямар излэхүүнтэй байсан бэ? Температур маань хэр зэрэг өөрчлөгдсөн бэ гэж байгаа. За, энд байгаа бета болохоор яг излэхүүн тэлтийн коэффициент гэж нэрлэдэг. Шугам тэлтийн коэффициентийг 3 үржүүлсэн тийм ээ. Тэнцүү үүсгэж үздэг. Бол излэхүүн тэлтийн коэффициент. За, энэ альфа болон бетагийн тоон утгыг хэдүүлээ номноос харж болно. Номноос харахаар ямар утгатай байна вэ гэхээр зөв хуудас 327 одоо хэдүүлээ лекцэн дээр ашиглаж байгаа номны 327 дугаар хуудасны хүснэгт 11 гэдэг дээр байна. За, тэгээд шатхуун гэсэн учраас бензин гэж ойлгоно тийм ээ. За, бензиний хувьд излэхүүн тэлтийн коэффициент нь энэ хүснэгтээс арах юм бол за, бензин шатхуун гэдэг юм хэлчихэ. Бета тэнцүү 124 үчиг нь аргын хасах 4 зэрэг. За, тэгээд хүснэгтнээсээ яг ямар нэгжтэй байна вэ гэдгийг хүснэгтний хамгийн дэдлийн мөрөн дээр яг тэмдэглэж өгсөн байна. Тэр нь Цельсийн хасахны зэрэг буюу 1 Цельсийн градус гэдэг нэгжтэй байна гэж. За, за, тэгэхээр одоо яг нэгжнээсээ буюу одоо энэ излэхүүн тэлтийн коэффициентийн өгөгдсөн нэгжний утгаас бид нэр юг олох шаардлагатай байна вэ гэж харагдах вэ гэхээр бид нарт тээр өгөгдсөн температурууд маань Фаренгейтийн яг хуваараар өгөгдчихсэн байгаа. Тэгэхээр хэдүүлээ заашгүй температурын зөрүүг болоход Фаренгейтийн яг градусын зөрүүг Цельсийн градус руу зөрүүлж яг бодох шаардлагатай болно. Эсвэл уруугаар нь буюу излэхүүн тэлтийн коэффициентийг нэгжийг нь Цельсийн гэдгийг нь Фаренгейтийн болгож яг өөрчлөх шаардлагатай гэсэн. Аливаар нь ч бодож болно. За, тэгэхээр бодлогын өгөгдөл дээр байгаа шууд утгыг хэдүүлээ ашиглая гэж бодохлоор температурын маань зөрүүн Фаренгейтээр өгөгдсөн байна. За, Фаренгейтээр өгөгдсөн температурын зөрүүг гээд дельта Tf гэдэг нь хэлэх юм бол температур маань анх. За, ер нь бол температур анх олон сүлийн гэх юм бол анх 95 Фаренгейт сүлд нь 52 Фаренгейт байсан гэдгээр нь 52 Фаренгейтээс 95 Фаренгейтийг хасгалаар температур буурч байгаа гэдэг утгаар нь сөрөг тэмдэгтэй. За, сөрөг тэмдэгтэй дээр сөрөг 43 Фаренгейт гэх юм.
Тэр нь 43 Фаренгейтийн яг хөө температурын бууралтыг Цельсих руу хөтлөж шилжүүлэх зорилготой. За тэгээд Цельсих руу шилжүүлэхийн тулд би нэг юм одоо лекцэн дээр дурдсан байна уу юу сайн санахгүй байна тийм. Нэг томины гаргалгаа хийх гэж байна. Тэр томины гаргалгааны үг хэлэр зингэж байгаа. Хэдүүлээ яг Цельсийн гээд нэг хуваартай температур өгсөн байх юм бол Фаренгейтийг олдог юм байна. Фаренгейтийн температурын хуваарна. За 1.8 чи ер нь бол 5.9 тийм. 1.8-ыг үржүүлдэг нь Цельсийн температурын хувьд тун дээр 32 яг нэмнэ гэж байна. За тэгвэл энэ дээр энэ томьёо сэдвүүлээ шууд нэг гаргалгаа хийж болох тэрний үгээр зэрэг. За анхны температур гээд TFE TCE гэж нэрлэж Цельсийн болон Фаренгейтийн хувьд анхны. Яг энэ томьёог адилхан температур өөрчлөгдсөн гээд final гээд F гэж нэрлэх юм бол энэ томьёо маань муу адилхан л бичигдэнэ. Тэгэхээр анх температур тэд байсан гэвэл яг энэ томьёо гол бодно. Сүүлийн температур яг ийм боллоо гэвэл бас л мэдлэгийн томьёо гол бодно. Энэ томьёос би дельта TF гэдэг юм яг хав гаргая гэж. Фаренгейтийн хуваараа сүүлийнх бол эхнийхийг нь хооронд хасна гэсэн үг. Гэт энэ хоёрыг хооронд хасхлаэр харагдаж байгаа хэрэг тийм ээ. Яг 1.8-ыг үржүүлдэг нэгэд Цельсийн хуваараа сүүлийн утгаас нь Цельсийн хуваараа анхны утгыг хасна. За хуйлын дээр нэг томын дээр хуйлын дээр нь 32 гэсэн тоон утга байгаа гэж авах. Энэ 32 гэсэн тоон утгад хуйлаа хооронд яах вэ? Хасах үед хураагдаж устгахаар байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл манай энэ яг температурын зөрүү гэдэг юм аа тэр 1.8 гэдэг коэффициентийг л яах үлдээгээд тэр нэг хой нэмээд гэсэн 32 гэдэг тоо яах алга болчихно гэсэн санаа. Тэгэхээр бид нэрийг яг сайн томын гаргалаа хийсэн тэрний өглөө чиг зөвхөн температурын өөрчлөлтийг нь авж байгаа үе, температурын өөрчлөлтийг авж байгаа үе. Яг температурын хувьд яг одоо нэг шилэн термометртэй мөнгөөстэй термометр байсан гэх юм бол зураас хоорондын зай нь хэд дахин их яг зөрүүтэй байсан бэ гэдэг тэр 1.8 гэдэг тоогоор үржүүлэхэд хангалттай болж таарч байгаа гэсэн. За тэгээд энийг бас яг адилхан дүгнээд Цельс болон Кельвины хуваариудын шилжилтийг бодъё гэх юм бол Цельсийн хуваарийн температурын өөрчлөлт нь Кельвины температурын хуваарийн өөрчлөлттэй тэнцүү үдр гэж яг дүгнэлтээр хэлж болно. Яг сайнхтай адилхан Кельвин болон Цельсийн температурын хуваариудын хооронд 273.15 гэдэг тоогоор тогтмол тоогоор зөрдөг хастаг эсвэл юмдаг тийм. Гэхдээ энэ урдталт нь үржүүлдэг 1.8 гэдэг шиг коэффициент байдаггүй буюу байгаа гэвэл тэр нэгтэй тэнцүү байхгүй. Тийм учраас Цельсийн температурын өөрчлөлт болон Кельвин температурын өөрчлөлт нь томт нь яг ижилхэн. Фаренгейтийн температурын өөрчлөлт нь Цельсийн температурын өөрчлөлтийг 1.8-аар үржүүлсэндээ тэнцүү. Өөрөөр хэлбэл бид нэр яг энэ томьёо дэшийг ашиглах юм бол бодлогын өгүүлбэр дээрээс бид нэр температурын хуваарийг Фаренгейтийн хуваарийн олцсон температурын өөрчлөлтийг Фаренгейтийн хуваараар олцсон гэвэл Цельсих руу шилжүүлнэ гэхлээр яхаар байна. Фаренгейтийн хуваараар өгсөн температурын өөрчлөлтийг 1.8 гэдэг тоонд хуваахаар гарч ирэхээр байна гэсэн үг. За тэгвэл хэдүүлээ энэ зүгээр яг багцаатай ойролцоо өрхөд гарах нэг зүгээр яг тоон утга юм бодоод үзчихье. Энэ бол яг биднийг ол гэсэн юм. Цельсийн градусаар температурын өөрчлөлтийг илэрхийлгэсэн одоо даалгавар байхгүй учраас бид нар бодох шаардлага байхгүй. Гэхдээ зүгээр тоон утга нь юм шүү гарах нь гэдгийг сонирхоод хугаад үзье. За гэх юм бол за сөрөг тэмдэг байна. 23.888 гэмшлингээр ингээд яг үргэлжилсэн тоон утга гарч байна. За энэ бол Цельсийн хуваараар температурын өөрчлөлтийг олж байгаа гэсэн. Фаренгейтээр 43 градусын яг зөрүүтэй гарч ирсэн бол Цельсиэр бодвол 24 Цельсийн градусын зөрүүтэй гарч ийна гэсэн үг. Тэгэхээр хоёр өөр температурын хуваараас өөр өөр яг тоон утга гарч байгаа гэсэн. За одоо хэдүүл яг энийг ашиглах юм бол эсвэл хүн яг ямар хэмжээгээр өөрчлөгдсөн байсан бэ гэдгийг яг тооцоолох боломжтой болчихно. За би цааш үргэлжлүүлээд томьёо авчих. Эзлэн төлөвтэй томьёог дахиад бичээ. За эзлэгүнд ямар хэмжээгээр тэлэх вэ гэдэг нь анх ямар эзлэгүнтэй байсан бэ? Температур хэр зэрэг өөрчлөгдсөн байх гэдэг тодорхойлогдно. Эндээс төлөвлөлт тодорхойлох юм бол сүүлийн өөрчлөгдсөн эзлэгүүн маань анхны эзлэгүүн дээрээ нэмэх нь. За анхны эзлэгүүнийг V0-д үсгээр нэмлээ. Бета анхны эзлэгүүн болон температур өөрчлөлт. За тэгэхээр одоо ингэ нэ.
бид нарт одоо сүлийн эзлэх хүн буюу вирусгаар дэмжиж байгаа юм маань аа яг таа нотгом тодорхой байгаа. Аа харин анхны эзлэх хүн болохоор бид нар энийг яг үүл мэддэх гэж үзнэ. Ягаад гэж болохоор зэрэг тээвэрлэгч машинаас ямар эзлэх хүнтэй бензин гарсан бай, шатхан гарсан бай гэж асууад байгаа. Аа нөөцлөөр савны дотор орсон бензин эзлэх хүн бол яг нөөцлөөр савны эзлэх хүн яг л тогтмол хിവэрэ байгаа гэдэг утгаараа бодлого хэлбэрээс харъвал сүлийн маань эзлэх хүн нёгийг үржүүлдэг нь 10-ын хэдэн зэрэг байла? 3 зэрэг. За галлоныг төвчилж үзвэл яаж вэ гэж санд гонцгой бүтнээр нь бичижээ. Галлон байх нэ. Ер нь бол англиар том жижигэрч байна уу зөвөр гал гэж бичиж байгаа. За тэгэхээр энэ бол бидний сүлийн эзлэх хүн гэсэн. Тэгэхээр хэдүүлээ эндээс анхны эзлэх хүний болох шаардлагатай болж байна гэсэн. Анхны эзлэх хүний хэдүүлээ илэрхийлж олё гэвэл анхны эзлэх хүн бий В0-ыг тэнцвэрийн дэмпийн нэгдэлтэн дангаар нь гарах шаардлагатай. За нэгдэлтэн тэнцвэрийн дэмпийн нэгдэлтэн дангаар нь гараад тавьвалэр В0 тэнцүү сүлийн эзлэх хүнээс хасдаг нь байдлаа. Овент. Анхны эзлэх хүн маань энд байх ёстой шүү дээ. За тэгэхээр арай өөр илэрхийлэл бичих тийм ээ. За засаад бичнэ. Анхны эзлэх хүн за энэ би ихний илэрхийлээ тавтай бичихтэй анхны эзлэх хүний хаалтны гадна яг гаргаад өчүүл нэг дээр нь хүнд бета дельта тавилах нь байна. Эндээс анхны эзлэх хүн тэнцүү сүүлийн эзлэх хүний хуваадаг нь дээр нь хүнд бета дельта тавилж байна. За. За одоо эндээс хэдүүлээ үргэлжлүүлээд бодъё. За энэ бол бодлогын яг хол зүгээр өвдлөө эргэж сансан нор гэж ойлгох юм. За эндээс цаашаа үргэлжлүүлэх юм бол хаяг шиг мөрнөөс эхлүүллээ. Тоо тууд орлуулээ. Вэн бол тэнцүү. Нэг үчит нарын 3 зэрэгт. За. Галлон гэдэг нэг жин тавьчихъя. Энэ дээр нэг дээр нэмэх нь за бета гэвтрийг хэлээ. Хөснөлтнээс харсан байна тийм. 1124 нарын хасах хэдэн зэрэг гэжлээ. Хасах 4 зэрэг гэжсэн тийм ээ. За тэгээ нэг чинь Цельсийн хасах нэг гэжсэн. За энийг хэдүүлээ температурын өөрчлөлтөөр үржүүлнэ. Температурын өөрчлөлтөө хэдүүлээ Фаренгейтээр гэж яг бодлогоос шууд бодлогын өгүүлбэрээс шууд олж болох юмсныг хэдүүлээ. Цельсийн хэр байх вэ? Шилжүүлсэн байгаа. Цельсийн хэр шилжүүлэхээр энд сөрөг 43 гэдэг тоог яг 1.8 дугаснаар бид нэр температурын өөрчлөлтийг Цельсийн градусаар, Цельсийн хувираар яг Цельсийн градусын хувираар илэрхийлцэн гэсэн үг. Цельсийн температурын хувираар илэрхийлцэн гэсэн үг. За тэгэхээр одоо яг энд бид нар бол яг анхны эзлэх ямар байсан бэ гэдгийг олдох том юм аа энд гарч ирж байна гэсэн. Ингээд бүх том утгуудыг хэлээ орлуулад бодоод үзье. Тэгэхээр температурын маань өөрчлөлтийн сөрөг утгатай байгаа гэдэг янзаараа байна. Тэгэхээр сөргийн тоог 1.8-д хуваагаад 1.24-өөр өрчүүлээд энэ маань ихтэй 10-ын хасах 4 зэрэгтэй байгаа тийм. Гээд тэгэхээр за би дахиад бичлээ. Үзэгдлийг юу болж байгаа гэдгийг зүгээр л өгөх тодох болоос. Энэ дээр нэгээс хасах нь гээд яа гэвэл энэ сөрөг 43 буюу температур буурс учраас за энийг үржүүлдэг ингээд энэ коэффициентүүдийг үржүүлэхээр таслаас хойш тиг тиг 2.6 2.2 гэх мэтлэнгээр үржлээд явж байгаа юм байна. Тэгэхээр тооны машин дээр яг ямар тоотой юм тэрүүгээр нь би ингээд өндөр наривчлалтаар бодоод явж байгаа. За ингээд энийг хэдүүл яг бодоод үзэх юм бол
Авах юм шиг тэр. Тэгэхээр өсч байна. Нэг таслал 79 гадаад та ихмишлэн гээд явж байгаа юм байна. Нэг жин бодлол галлон гэдэг нэгчтэй гарч байгаа. За. За тэгээд үүлээ нөгөө бодлогын маань өгдөлхө 3 дотортой өгдсөн байдаг. Байсан бидний бета гэдэг опцион ч гэсэн 3 дотортой өгдсөн байсан гэд харах юм бол хэдүүлээ том утга хариуга 3 дотортойгоор яг бичих шаардлагатай. За багшин дээр бодлогын өгүүлбэрийг л тутаа үтсэмшгэн энэ нь бол 52.1 гэж байгаа хаа. Тэгээд бүх утгууд маань 3 дотортой болно гэж үзье. За тэгээд бол хариу 3 дотортойгоор бичээ. 3 дотортойгоор бичээ гэсэн чинь 1 гэж гарах гээд байна те. За тэгэхээр одоо нэг эзлэхэн баг өөрчлөлтөөгөө өмшгөл гэсэн хэдүүлээ дүгнэлтэнд төрөх гээд байна. Хэдүүлээ тэгтээ 4 дотортойгоор эхлээд наадалт нь биччихээ. Аргийн зэргүүд нь тоглож үзсэн байх шүү. Сахуруу тутал дээр хөвчүүл. Барга өөрчлөгдөхгүй шахав яах вэ? Гарч ирэх гэж байна. Гарч иж байна гэж яах вэ? Тэгэлд үгээр байна. Гэхдээ хэдий 3 дотор доор бичгээд яах вэ? Өөрчлөлтөө өгөөжлөх нь яах вэ? Ямар эзлэнтэй? Бензин гарсан. Тийм жидэл бензин нөөцлөөрөнд орж байна гэж дүгнж болох хэд ч гэсэн цаана илүү наривчлалтайгаар бодоод үзвэл тодорхой хэмжээний яг зөрүү гарч байна гэдэг хэдүүлэн тоомтхаас харах боломжтой байна. За өөрөвлөлт одоо нөөцлөөр саван дотор арай бага эзлэх үнэтэй яг бензин хөрөмтлөж байна гэдгийг харж болж байна.